Vulcan компани зүгээс та бүхэнд өнөөдөр бяцхан танилцуулга хийх чинь энэ бол аюулгүй байдал. Мэдээж устай холбоотой. Өчнөө олон айлууд бидэнтэй холбогддог, шугам хоолой хуучирснаас болоод мөн крант ч юм уу ямар нэгэн эвдэрлээс болоод маш их ус алдалт явагдаад үүнээс үүдээд маш том хөрөнгө мөнгөөр хохирлоо гэдэг. Тэгэхээр бид үүнд зориулаад бүрэн ухаалаг хаалтыг оруулж ирсэн байгаа. Энэ маань яадаг вэ гэх юм бол танай гэрт орж ирж байгаа хүйтэн усны үндсэн шугаман дээр байрлаж өгдөг. Үндсэн шугаман дээр байрлаад усыг шууд өөр өөрөөр дамжуулдаг гэсэн үг. Мөн таны харж байгаачлан 220 залгуур байхгүй, шууд батарейгаар ажилладаг. Уг батарейгаараа 3-аас 2 жилийн хугацаанд бүрэн хангалттай ажиллах боломжтой. За, мөн өөр дээрээ дагалдаж ирдэг мэдрэгчүүд байгаа. Уг мэдрэгч маань аюулгүй мэдрэгч. Энэ жижигхэн мэдрэгч 300 метрт энэтэйгээ шууд долгионоор холбогддог. 300 метрийн дотор та хэрвээ энэ мэдрэгч ямар нэгэн байдлаар ус мэдрэх юм бол энэ хавхлагыг шууд автоматаар хаах буюу shut down хийдэг. За, би танд одоо харуулъя. Энэ дээр бид нар маш жоохон ус тусаасан байгаа. Энэ усан дээр тавьж үзүүлье. За, одоо таны харж байгаачлан хавхлага маань автоматаар хаагдаад эхэлж байгаа. За, энэ маань ингээ бүрэн хаагдаад, бүрэн хаагдаж дууссаны дараагаас болвол зөвхөн та өөрөө ирж байж энийг нээдэг учраас таныг байхгүй таны лагер ч юм уу, таны хаусанд ч юм уу ус алдах юм бол энэ ингэж бүрэн хамгаалах боломжийг хангаж өгч байгаамаа. За, анхаарал тавьсан явдалд баярлалаа.